Нуур болтол уйллаа гээд нулимс ямар барагдах биш. Нууцхан гунигаар усаллаа гээд аам нь ямар сэрэх биш дээ. Үүдэн хоймрын зайнаас зураг нь ирээд тэврэх биш. Үүлэн чөлөөний наранд газар дэлхий сэргэх биш дээ. Эвхээд орхисон дээл нь тэврээд намайг нөмрөх биш. Эвийлээд үнссэн уруул нь эргээд намайг үнэртэх биш дээ. Гэрийн хоймор эзгүйрэхэд би тэлж хэвтээд ч нэмэргүй. Гартаам сайхан хөөргөн тамхи дүүргээд ч эзэнгүй. Өөх тос нь халиран байдаг аавын минь том аяга. Өөдөө харан надаас буян нэхэх шиг уятай. Захиад хэлсэн үгийг нь дахиад хэлвэл сонсомоор байна. Зүүдэндээ аавтайгаа уулзъя гээд зүүдээ хүртэл захиалмаар байна. Зориод очих аавгүй ч гэлээ би. Тэврээд үнсэх үртэй билээ би. Ааваа, хүү чинь тань шиг уул болж чадахгүй ч гэсэн сүрлэгийг нь шүтээд сүүдэрт нь сэрүүцэх зэрэгэлдээх жаахан дов болгосон доо ааваа.